А, байна уу? Байна уу? А, би ирчлээ, чи хаана вэ? Би ч гэсэн ирсэн лээ л да. Чи хаана? Би яг энэ тэнгисийн ялалтын хөшөөний одоо урд ирчлээ. Би бас хөшөөний урд л байх юм. Би одоо гараад аллаа. Юуроосо хардаггүй. Өө, ямар сонин юм бэ? За. Чи гараад ал та. За, би гараад аллая за юу. Я. За. Йоо, яаж байгаа юм бэ? Балаа авгайчин. Яна, уучлаарай, ёстой уучлаарай. Яна. Юу уучлаарай гэж. Йоо, байна уу? Байна, байна. Яна, юу, Мишель үү? Тийм, Мөнхжаргал үнэн үү те? Тий, тийм биш те. Сайн уу? Хоёулаа чинь бараг зэрэгцээ зогсчоол утсаар яриад байсан байж тээ, тий. Чи намайг хараагүй юм уу? Би нөө нэг жоохон хараа муутай, тэгээд харсангүй. Аа, чи ч зурагнаас илүү хөөрхөн юм аа, биш л. Чи зурагнаас нэг илүү харагдахгүй. Би харин тийм ээ. За, юу, хоёулаа киногоо орж үзэх үү нөө кино эхэллээ. Тэхөө. За. За тий. Би чамайг Аа, тэнгисэн. Түшээд явах уу? За за. Хэсэг хугацааны дараа. Ёстой гоё кино байна тий. Чамд таалагдсан уу? Тэгээ харин нүд бүрэлзээ, тэгээ сайн ойлгосонгүй. Гэхдээ би сайн сонссон. Тийм үү? Юу? Би чамд тэгвэл гоё яриад өгье л дөө. Үгүй би сонссон болохоор сайн ойл. Зүгээрээ би чамд яриад өгье за юу. За. За, ингэж байгаа байхгүй юу? Эхлээд тэр чинь аав нь хоёр хүүхэдтэй байхгүй юу? Одоо ойлгосноо? Тийм утгатай кино байсан юм уу? Чи өстө хөгжилтэй юм аа. За, хоол ид хоол чи орлоо. Хөөе. Чи нөө миний хоол руу. Аа. Яана. Стоп. Уучлаарай, би нөө нүд бүрэлзээ сайн харсан. Оо, зүгээрээ зүгээр юу? Би чамд хоолыг чинь савхтаад өгье за. Чи сайн идээд байгаарай. Баярлалаа. Чи ер нь яагаад хараа муутай харааны шил зүүдгүй юм? Би зөндөө зүүж үзсэн. Тэгээ яг нөгөө миний харааг онцлогдох газар байхгүй. Дээрээс нь гоё рамтай тийм газар олдохгүйсэн байхгүй. Тэгээд уг нь хасах нэг байсан. <laughs> Одоо бүр хасах долоо болсон байх уу? Оо, тийм үү. Тийм аймар муудчихсан. Тэгвэл Мишелээ би өнөөдрөөс эхлээд чиний харах нүд чинь болъё. <laughs> Болно тий? За. Хоолоосой би чамд нэрээ савхтдаг. Чи аймар романтик залуу юм аа. Баярлалаа. Юу чи болгоомжтой яваарай за. Юм хум мөрөгч. Зүгээр. Сая юу байсан бэ? Юу? Юу вэ? Юу? Юу байсан бэ сая? Барилгаас сая туусга уначихлаа шүү дээ. Барилгаасаа? Тий, золдоол чамайг оночихсонгүй. За яах вэ чи нэг харах гээд яах юм? Чи сая миний амирыг аварчлаа шүү дээ. Харин тий, тэглээ шүү дээ. Чи яасан зүгээр өөрөө? Оо би зүгээр ч гэж тий. Гарал харин хугарчлаа. Гэхдээ яг зүгээр чи болгоомжтой яваарай за. Энэ дээрээс ч аймар их юмнууд удахгүй болоог унах уу тий. Жоо ойртоод явъя. Аа. Юу болов? Чи үнэхээр зоригтой юм аа. Тий юу. Мишель! Хойшоо гараа. Дээрэмчид. Чи харахгүй. Хоёулаас юу үзсэн болоо? Ааха. Та нар миний найз охины 16 Pro Max-ыг авна гэж бодож байна уу? Үгүй хөөе, чи зодолдоод яах юм бэ? Зүр өгчхөө өгчмээ. Үгүй үгүй. Мишель! Эд нарт юу ч өгнө гэж байхгүй. Чи хойшоо хойш гараа за юу. Нүдээ ханиарай. Чи зүгээр үү? Ааха! Чи уг нь царайлаг, өндөр, гоё биетэй, цагаан гоё залуу л юм. Гэхдээ чи 3 3-ын 3 залуугийн эсрэг барна гэж бодож байна уу? Чи зүгээр үү? Чаддаг бол наашаа хүрээд ир л дээ. Үгүй хэрэггүй. Наадахаа бариад аваач! Аа! На! Тиш! На! Тиш! Тиш! На! На! Би хойшоо гараа. Аа, та нар барахгүй болохоор буу гаргаж ирж байна үү те? Пью пью пью. Мишель бултараа доошо пью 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 пью. Босо! Нөөдгөө чи онохгүй байх штэ. Бүгдээрээ зугтаацгаая. За яах вэ? Би та нарыг энэ удаа зүгээр өнгөрөөе. Харин дахиж таарах юм бол зүгээр өнгөрөөхгүй шүү. Мишель. Чи зүгээр үү? Зүгээр зүгээр чи зүгээр үү? Яа явчлаа. Яа бэртсэн үү? Гайгүй гэхдээ хөл хугарчих шиг боллоо. Эмнэлэг явъя, эмнэлэг явъя. Гүү зүгээр зүгээр. Өөрөө идэх чинь яв юм шиг лээ. Болгоомжтойгоор энэнгээр ч одоо юу аймар тоосго дээрэмчид ихтэй газар бай. Би чамайг бүх юмнаас хамгаална. Ямар мундаг юм бэ? Мөнхжаргалаа. Аа? Чи юу мөрөөддөг вэ? Би юу? Аа. Би сансрын нисгч болохыг мөрөөддөг. Хөөх, гоё мөрөөдөл шүү дээ. Харин чи юу мөрөөддөг? Би юу? Аа. Чамайг тод харахыг л хүсэж байна. Яасан бэ? Юу сонин мөрөөдөл. Чи намайг нэг харахыг хүсэхгүй байх уу? Би чинь нэг хүн хараад байхаар тийм сайхан царайтай гоё залуу ч биш. Үгүй ээ. Чи сайхан сэтгэлтэй юм чинь чиний ямар ах надад ерөөсөө хамаагүй. Тийм үү? Аа. Гоё юм шиг лээ. Гараа хүчтэй. Би чамайг нэг гоё газар руу дагуулж явъя за юу. Хаашаа? Чи зүгээр надад Хөөе. итэг. Хааш. Хаашаа вэ? Чи намайг хаана аваад ирэв? Би юу? Би чамайг тунгалаг мэлмийн овдог гээд хараа зүүн төв дээр аваад ирлээ. Хөөе Мишелээ чамд тэр болгон таалагдах араам олддоггүй гэсэн тий. Тий. Тэгвэл штэ эднийх уян хөнгөн араамны 4000 гаруй сонголттой. Дээрэс нь нарны шилний 1500 гаруй сонголттой гэ одоо. Ямар гоё юм бэ тий. Гэхдээ миний хараг оншиж өгч чадах бол. Зүгээр юм Мишелээ тэр тал дээр битгий санаа зов. Эднийх хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр оншилдог. Тэгээ дээрэс нь мэргэжлийн хараа зүйч. Йоо, ямар гоё юм бэ тий. Яг миний хүсэж исэн газар. Гэхдээ би ерөөсөн ийм газар олж чаддаггүй байсан байхгүй. Зүгээр юм Мишелээ чи одоо олчихсон байгаа шүү дээ. Тэгээ ч болоогүй Мишелээ эднийх биш үү тий. Дэлгэцний хамгаалттай хамилон нэмгэрүүлсэн хараа тогтворжуулдаг гээд харааны болон гоёлын шилийг 30 минутанд хийлгүүлээд авах боломжтой. Чиний хараа дахиж хэзээ ч нэмж муудахгүй гээд одоо. Ямар гоё юм бэ. Яг миний хүсэж исэн ч газар байна. Яг миний мөрөөдлийн залуу ч миний хажууд байна. Тэгээд орох уу? Тий. За, яв. За. Хөөх, ямар гоё тод харж байна. Дээрэс нь араам марам нь ямар гоё юм. Тийм Үгүй чи яагаад уудаг болсон юм? Үгүй нөгөө Мишелээ чи одоо гоё хардаг, сайн хардаг болчихсон. Дээрэс нь гоё шилтэй болчихсон юм чи миний үзэсгэлэнтэй царайг харахыг хүсэхгүй байх уу? Хөөе. Орчин үе чинь хүний хэзээ гаднаас нь дүгнэдэг байсан. Би тийм муу хүн биш ээ. Алаа аа. Тэр хүн хэлээд ах чинь за намайг битгий цохиорой би өөрөө явчих. Үгүй үгүй байж л та. Чи аймар хөөрхөн байна. Би юу? Тийм. Аа гэхдээ түрүүн чи тэгээд зодолдож байхдаа бүр хөөрхөн харагдчихсан. Чи тэрийг харсан юм уу? За би тэгтлээ хараа муутай биш. За явах уу? За явъя та. Ёстой гоё харагдаж байна чи. Чи гоё харж байна одоо. Уудаа авчихъя л та төхөө царай гэж харъя л да би. Үгүй ээ, чи миний царайг харуул яг голноо. Би хүний царай хардаг хүн биш ээ. Уудаа авчихъя л да би чамаас гуйж штэ. Нээрээ? Нээрээ. Авлаа шүү. Тэг. Чи ямар муухай аймшгийн царайтай залуу вэ? Чи намайг хуурсан байж тээ мó матарчаа. Яа. Болтооч. Хөөе, тэгвэл шилний мөнгө өөрөө өг.